Манай дууган ирж 30 шүн туулаад бараагүй их тал зэрэглээний суур бараагүй болжээ. Алга чулуугаар нь тоглож өссөн шуйган туудам хөндө зэрний суур эзэнгүй болжээ. Эх хором минь нүүж байна, эх нутаг минь ч нүүж байна. Суурин иргэншлийн үхмэл соёлд шүтэж суунаг хээр талдан хөгштөн орхоод нүүж байна. Буурин дээр нь гэгцэн шагаа буцаад ирхийг нь хүлээж үлдв. Бугуй таяхад сэрэгдэг хүлэг нь тоосон шилгэн хөрвөөж үлдв. Өвгөт минь танхан нэрж үлдв. Эмгэт минь сүүгэн өргөж үлдв. Асан гал шиг идэр залуусан харин зоосны нүхэнд хоригдж аянгийн гялбаа шиг агомгом барилгын шавар дээр өнгөрөөж 18-тай ирчүүд нь цэрэгт мордохгүй өнжиж алгын чинээхэн нутаг минь манах эзэнгийн үлдэх болов. Ар худрагаар нэрсэн харилгийн төмөн хэлтэн мянган зүстэн алт битгий хэл зэцгийг нь хүртэл дүүж гүрэн улсыг сэргээв. Алтан дэлхийг зандарч явсан Чингис хааны удам дүрс ажлынхан хөлс болгож ачсан бүгдэн ширхэглэж өгөв. Тоолоч баршгүй малтай болохоор турж өгөхгүй гэж үлдсэв. Тоолоч барамгүй талтай болохоор шахцалдаж өгөхгүй гэж жигцэлдэв. Зүүний үзүүр шиг ормоор Монгол гэж хуваасан зүгийн нугсаа хил дээр морд үргэх болов. Эзэнгүй төрийн түүхийг судартам бичиж үлдээсэн эцэг дээдсийн минь яс хусшиндан өндөлцөх болов. Нүүж ирсэн монголчууд нүүж явсаар одов. Нүүдэлчин ардын соёл сурах бичиг дүлдэв. Уг дууд сураагүй шин үеийн залуусыг өрөвдөх өрмөн сүйдэн гомдох сэтгэлээр солигдов. Үндэс ухсаа гэдгийг монгол хэмээн сургасан өвөгдийн конгрессийг бид сануулгах цаг болов. Айвын цагта бүтээсэн эрхчлөө тусгаар тогтнолын үнцний дайны цагт монголчууд амаарын хамгаална гэдэгт би итгэнэм. Даяарчлын эрэнд туулжирсан эдүүгээ цагийн эмгэнлийг харин дараачийн үе минь ойлгоно гэдэг итгэл найдвар минь алдар нам. Үр хойчийн хон төлөө бол үхэж чаддаг монголчууд үгүй булсан хойноч үлгэр зохиож үлдээдэг болохоор эмээл тавих газар ч хүнийх болох ёсгүй гэдгийг энэ монголын газар шороо эзэнгүй үлдэх учиргүй гэдгийг хөх дэлхийн олон гүрэн мэддэгвэ. Хөрст дэлхийн улс үндэстэн сонсдогвэ. Монголчууд нүүгээд ирнэ.